За сайн байцгаана уу? Bodycast podcast-ийн маань шинэ дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн зочноор би та бүхний нэгэн сонирхолтой зочинтой уулзуулах гэж байна. Өнөөдрийн манай зочин бол Явзандам хотгох төвийн багш Гавж Нямсамбо. За сайн байна уу? Сайн байна уу? Сайхан уржиж байна уу? Сайхан та сайхан уржиж байна. Сайхан уржиж байна. За Самбо өнөөдөр хоёлаа тэгээд таны хичээлүүдийн талаар мөн одоо сонирхолтой зүйлсийн талаар ярилцсана гэж ингэж бодож байна. Тэгээд таныг үнэлдэг хүмүүс тань За магадгүй бас танихгүй хүмүүс ч байж байгаа байх. Тэгээ нэгдүгээр төрөгийг товчго танилцуулаад яагаад одоо бурхны ном хөөх болвоо гэсэн тэр талаас яриага эхлэе гэж бодож байна. Намаа юм сан бүгдэг. Тэгээд яагаад анх бурхны шишний сонгосон бэхэр мэдээчээр тэгэл аав ээж юмээ өгөх нь болоо. Манай ээжийн аав сүүлд нь очиомлд цэн гинхсгүүгээр сууж ясаа ядамж үгээд Ховалтай аймгийн Дэлгэр сумын харья тун байгаа. Манай аав яав итгаж болон татсан нэхэт шунлаваран суучсан. Сая нэхэт. Тэрний өмнө итгаж болон татсан хаагдах үед итгагийн гарамж орон мөс. Сидгага гэдэг одоо Ус аймгийн хэмтэндэ. Ус аймгийн Ерөөс сумын харьяд хүн байдаг. Тэгэхээр манай аав ээж аль алийнхэн тал нь одоо бурхны шинд их орхон мөс. Тэгэл нам 10 жилийн сурагч байхдаа өвөл лам болгоно гээл. Аа. Сэтгсээр юм байгаа л лам болгосон ба. Тэг бидний үед чинь бол бас лам болгох сонирхолтой байдаг байсан шүү дээ, тий. Тэр үед бол лам нар ховор байсан. Тэгээл лам нар их гоё харагддаг байсан да, ер нь бол. За, буддизмыг та бол их энгийн оновчтой өгөр хүмүүс төрөгч чаддаг. Ер нь бол Нямсамбо гавжийн ярианаас буддизм талаар нэлээд ойлголт авсан гэсэн ялангуяа залуучууд бол их ярьдаг. Тэгтээ зэрэг хүнд товчхон тэгээд ойлгомжтой тэгээд үний одоо сэтгэлд нь хүрхээр тэгж ойлгуулах одоо ямар арга барил байна вэ таны? Тэгээд тийм арга барил байна гэж мэдэхгүй л. Тэгтээ зүгээр таныг асууж явах явцад би бодлоо. Би лам болохтой бас яг сайн мэдэхгүй юм их тийм дуртай лам болсноо сайн мэдэхгүй л. Яг лам болохоос юм лам болно гэж ярьдаг байсан ч гэснэг хамт үт. Яг лам болох үедээ бол тийм дуртайш хор байгаагүй л бол. Аа. Өө эмиг хөөхт байсан. Тэгэхээр намаа хор хүчээр шахуулан болов. Аа. Тэгэд яг би бурхны шинийг асуудаг байсан л да. Аа. Асуудаг байсан. Үнэн үг бодлоо гэж. Таан магадгүй 70 оны хөөхт. Шин бас нөгөө үзэл суртлын хүний одоо бурхны шинийг муучаасан киноны зөндөл үзчихсэн. Эдгээр ижи аавын эми өвөө одоо бурхны шин шүтлэгтэй хүмүүс байсан ч гэсэн би бас тэр киног үзсэн хүн. Тэгэл бас хаан усны хуурам их хөтлөө хүний юм байгаа болов уу гэж бодлоо. Анхандаа бол би тэр ном цэжлэн шүү дээ. Тэгж яг үед л манай өвөө цаа чойрын ном гэж нэг ном байт юм да. Тэр л одоо нэшний түлхүүрэндээ. Тэгэл нэг өдөр урлаас ирээл өгөө цаа. Арангагаас Аранга хотны нэг мундаг лам ирсэн байна. Тэр нь миний хөш шаварна гэв. Тэгэл би баруун багштай таны ч гэсэн багш. Баруун багштай шаварал. Тэрнээс л одоо чөөрэ нам чи яагаад гэдэг асуултанд их хариулдаг тийм ээ. Тэрнийх нүднээс шууд шүт итэг шууд л ийм оо бороо оруулна гэхээсэл бороо оруулна гэж олон юм байдаг л да тийм би тэр итгдэг. Тэгээ тэрнээс илүүтэйгээр тань нотлох ухаан гэдэг юм уу тийм ээ. Цадмаар юу аа нотлох ухаан. Оо эпидемиологч гэдэг юм уу. Мэдх гэж үний нэр бай. Нөгөө нэг яригадаад байгаа гэгэрэлч гэдэг юм уу муу сэтгэлийг ялан дийлнэ гэж. Тэгээ яагаад байж болно вэ гэхэл бид нар нотлох ухаан ер нь бурхны номд юу гардаг юм бэ гэхээр тарваад нь тамжи чимээ лам данлаа баваа гэдэг шүү дээ тийм ээ. Өөрөлд гэгэрэл бурхны утаг зөвхөн муу сэтгэлээ ялан дийлж болно зөв сайн сэтгэлийг хөгжүүлж болно гэдгийг нотлон болгоно гэхэл. Тэдгээр нь л их сонирн байсан л да. Тэгээ би одоо
догма гэж хэлдэг тийм ээ. Шууд итгэх гэхээсээ илүү тэгэр одоо ер нь ямар ч юм ихтэй нэг аксиом тулдгал багтаа нотлог харахгүй шинжилгээ бол аксиом гэж ярьдаг шүү дээ. Явс харгал энэ бол аксиом. Теорема бол батал. Аксиом зэнь бол үнэн. Энэ үнэн давна. Энэ нотлог шаардлагагүй. Шинжилгээ хаан чар. Шашнууд ч. На бусад шашнууд гэдэгт юу аксиом болгож авдаг вэ гэхээр шууд л тэр итгэл үнэмшлээ. Тэр номоо энэ бол шууд итгэх ёстой. Энийг шалгах ёсгүй. Ямар ч нөхцөлгүйгээр итгэе гэсэн. Тэгэхээр бүх юм ингээд шинжлэх ухаан гэж одоо шашин болгонд шинжлэх ухаантай зууралдахыг оролддог болсон байна л да. Манайх шинжлэх ухаан, манайх шинжлэх ухаан. Сэтгэлийг зууралдмааргүй надад санагддаг л да. Бурхны ашныг шинжлэх ухаан гэж хэлж болохгүй. Science буюу шинжлэх ухаан гэдэг нь тусдаа л да. Бурхны шин бол орчин үеийн яг нийгмийн шинжлэх ухааны зөвчлөөр бол гарцаагүй шашин гэдэг айс хонд орно л да. Тэгээ шашин юу бурхны шин шинжилгээ биш байлаа гэд нэг тийм буруу гэж ойлгож албатай биш. Тэр буруу зүүн өөр асуулт шууд хариулах зүйл биш. Гэхдээ зүгээр шинжилгээ ухааны философи бурхны шинний нотлох ухааны одоо танин мэдхэн философи энийг цаад суурна магадгүй ижил төстэй санагдаад байгаа зүйл нь бол шинжилгээ ухаан бол одоо юуг одоо үнэн гэж хардаг гэх юм бол шил ажиглалыг тийм ажиглал. Явсараага тэгээд ажиглалт толон тийм ажиглаас эхлээд бол туршлахаар батлан чи тэр туршилт үнэн уудлыг мөн л ажиглалаар л нотлон шүү дээ тийм ээ 5 мэд. Тэрнээс бусдыг шилбэл 17 дугаар 100 18 дугаар 100 хүртэл бол хүчнөө юм итгээд яваад байж л дээ Европ. Энд энэ итгэлүүдийг асууя. Юунд итгэх вэ гэхээр бид тэр матуу баримтандаа л итгэ. На бурхны шин бол би тэр нотлох ухааны номдор арддаг шүү дээ. Цадам дамжаад тартагна унсамлаа төгөхгүй. Бүх шалгадаг ухаан буюу бүх мэдлэг гэдэг маань явсаар радионд тулах байх. Нүдэнд харагдаж чихэн сонсогд хүмүүст тулах хэрэгтэй. Тэрнээс эхэлнэ. Би тэр яриад байгаа бурхны шинийгээр л нэрван муу сэтгэлийг ялан дэлгэн гэдэг маань явсаараа бидний нүдэнд харагдаж чихэн сонсогд хүмүүст очиж нотлогдно гэт юм уу? Тулах учиртай гэж хэлээд байгаа нь бурхны шинийг одоо тэр нэгшмэл онл тийм ээ доогм гэдэг тайсаунаас гарах чиж байгаа юм л дээ я харахгүй өрний уламжлалт шашны зөвчлөлөөр бол бурхны шин мар шашин биш байж таарах уцаар болоод байгаа тийм ямар нэг юмыг талтын нэг шид гэж тайлбарлахаас илүү тийм яа гэхээр бидний мэдхгүй байгалийн үзэгдэл зүй тогтол орчлон хорвогийн гарал үүсэлгүй бол ёс суртахуун зэргийг бүгдээр ингээд тэнтний агу талтын хүч байгаа энэ л бүтээсэн энэ л цогцолдог энэ л одоо яллан шийтгдэх тийм ээ гэхээсээ илүүтэйгээр бодит оршихуу өөрөө одоо энэ болгоны суурин одоо шүтэн барилга гэдэг юм уу тийм ээ нго бол харилцан хамаарл гэдэг маань ёс суртахууны суур болно гэдэг юм уус үсвэл хөвсөн өөрчлөгдөж байгаа болохоор хүн хүмүүжж болно ёс суртахуун өөрчлөгдөж болно зуршил нь сууж болно алга болж болно гэдэг юм. Энэ тайлбарууд нь сонирхолтой байна. За тэгэхээр шашин гэдэг ойлголт одоо бид нар шашин гэдэг зэрэг бас нэг шашин гэж юу вэ? Эсвэл шашин гэдэг ойлголтын талаар бол бас төдийлөн ингээд хүмүүс ойлголтуудын зөрөө байдаг. Тэрийг бол бас зарим тохиолдолд хийж ярьж байдаг боловч ихэнх хүмүүс дотор бас л одоо бидний шашин гэж бодоод байгаа. Эсвэл одоо барууны өрнөдийн одоо нэг тодорхойлолтой religion гэж хэлээд байгаа. Тэ мэ? Эдгээр юм бол ялгаа нь бас жоохон өөр байгаад байдаг. Тэгэхээр энэ бидний одоо бурхны шашин гэдэг байгаа шашин. За одоо бидний ойлгоод байгаа шашин гэсэн ойлголт хоёр юм хэр зөрүүтэй бэ? Хүмүүс яаж ойлгол дээр вэ? Тийм тэгэхээр яг шашин гэдэг одоо Монголд хэрглэж байгаа энэ үг тийм ээ. Бол Орост ч юм уу, Англид ч юм уу тоо религи religion гэж хэлээд байгаа. Энэ үг гарал зүүн хүүд бол яг толох үг бол толохгүй гэж болно л дөө. Үг зүүн тайлбарыг хаа, тийм ээ. Бид бүгдээрээ мэд. Шасана гэдэг бол самгаар дөх, тийм ээ. Таныгт нь бол латин үг багт. Тэгэхээр би үг зүүн үүднээс нь тайлбарлахаас илүүтэйгээр
Адуу тэр бүс нутгатаа илэрхийлчээс утгаас илүүтэйгээр. Ада бид нэр нийгмийн шинжилгээ ухааны төвшөндөө та religious study гэдэг нэг шинжилгээ ухааны салбарыг шашин судлал гэд энэ эргэл нийлүүлээд байгаа л. Тэгэхээр энэ эргэл ерөөс нэг утгаар л авчи гэдэг юм л та. Тэгэхээр религиа гэдэг бид шашин гэж орчуулж ил гэж. Тэгэхээр юу болж таарах вэ юм бол яг барууны ойлголтын олонч мадуу 20 дугаар зууны хүн 19 дугаар зуун тэр ойлголтод бол бүтэн шимбар багтахгүй байх байсан баг тийм ээ. А монголчуудын ша санаа гэдэг шашин гэдэг тэр үгийн гар ул зуун утгаараа бол баруун нэшнүүд хүн тус орохгүй очиж магадгүй тийм ээ. Гэхдээ бид тэр ойролцоо үг аваад одоо утгуудын тулгыал гэж үзэх маягтай тийм ээ. Ерэн зүгээр орчуулна гэдэг бол хамар зүйл биш тийм ээ. Тэгвэл тухайн ойлголт ухтгүй маань огт байхгүй байх боломжгүй ч тохиолдлоо бид нар одоо сайн мэднэ олон орон бүхний пролетаар нар нэгдэх түн гэл тэр чинь тулгах үггүй болохоор бид нар пролетаар гэдэг үг нь бүр авахаас урахгүй болж байгаа. Энэ бол Монгол төсөн ажилчин байхгүй юм үлтүр тэдний туулаад өнгөрсөн аж үйлдвэрийн хувьсгал тэрнээс улбаалж гарч ирсэн одоо юу гэдэг юм үйлдвэрчний эвсэлж байт юм уу тийм юм богт байхгүй шүү дээ. Яг л тэрнтэй ижилхэн боловч нөгөө талаасаа энийг бол шашин гэд яг шашин гэдэг оноотсон шашин судлал дээр өөрт нь хүртэл шашин гэл бүх нийгэм судлалын эрдэмтэд нэг дугаар хүлийн зөвшөөрсөн тодорхойлт олдоход бэрхэлтэй. Гэтэл дийлэнх нь ер нь дагж байгаа. Жишээлбэл нянан смартлууд нэг тийм эрдэмт. Бас нэлээд олон жилийн өмнө эрдэмт танилтай. Тэр эрдэмтний тодорхойлт байгаа юм л да. Шашин гэдэг нь ерөөхдөө нэг юм 7 хэмжээстэй. Тоглоо 6 байл та би амдурчих шиг тийм ээ. Нэг иймэрхүү агуулгатай. Жишээлбэл энд бол ертөнцийн үүсгүй зүйл баримтлал. Институт уу байгуулал. Тэгээд бас нэг бас л их баг хэмжээгээр идэж идэж байт юм уу агуулга тийм ээ. За тэгээд сүм хийд. Ийм олон зүлүүд одоо урлагч байт юм уу. Ийм олон зүйлээ багтаасан ийм нийлэг хэтиг шашин гэж нэрлэнэ гэж. За энийг энэ дөрөв л дийл шашин судлалын эрдэмтд бол баримтлах маягтай. Шашин судлалын хамгийн ихний хичээлүүдээр л энэ тайлбарууд ер нь орж ирдэг. Тэгэхээр бид нар өөрсдөө юу гэж нэрлэхээс би одоо шашин бурхны шинэ дотор талаас ярилд. Бид нар өөрсдөө шашин мөн биш, энэ мөн биш гэж үл хамааран за илүү одоо бодит байдлаар объектив гэж хэлдэг юм. Илүү бодит оршихуй талаас нь судалж байгаа шин судлал гэдэг шинжлэх ухаан бол энэ хайцууд оролцож байгаа юм л дээ. Энэ хайцууд. За энэ бол шин өөрөлд жишээл би нэг сонсч байсан нэг шашны хүн. Тэгэхээр шашин гэдэг бол л гэдэг бараг цэвлийн төлөөс өнөд тийм ээ. Нэг хүний бүтээсэн нэг юм юм зүйлийг шашин гэнэ гэдэг. Бид нар бол хүний бүтээл биш ээ. Бид нар бол одоо ертөнцөөс итгэсэн зүйлийн бүтээл. Тийм болохоор бид нар шашин биш. Тэгэхээр энэ хэлний тайлбар толийн тайлбарыг аваад тэнд өөрсдийнхөө тайлбарыг өгөөд тэгээ шашин биш ээ гэх бол учир дутагдaltaй болж байгаа юм л дээ. Өөрөлд нэг хүн хэлж байгаа би бол хүн биш ээ. Би бол алтан цэжтэй мөнгөн бөхстэй гэж хэлж болно шүү дээ. Тэгвэл би бол юу гэж хамаагүй хэлж байна. Тэгэхээр зүйл хамаарад одоо хүн судлал бол тэрийг хүнлэгж авч үзэж юм л дээ. Яг тэрнтэй ижилхэн манай энэ зүйл бол бидний итгэл үнэмшил бол тэнгэрийн бүтээлээ гэж хэллээ ч гэсэн шинжлэх ухаан өөрө тэнгэрийн бүтээл гэдэг хөлийн зөвшөөрөхгүй болохоор нэг бол шашин гэж үтсч юм байх таа. Тэгэхээр 2-3 зүйл байна мэн шиш ша санаа гэдэг үгийн гар бол зүй нь юг илэрхийлэх үү, религиа гэдгийн гар бол зүй юг илэрхийлэх үү гэхээсээ гадна зөвхөр бид нэгэм судлын нэг салбар усын шашин судлал тийм ээ. Тэнд нэрлэгдээд байгаа шашин гэдэг нэр маань religion гэдэг нэртэй шууд тулгыл гэж бид ер нь үцгээс өөр харахгүй. Яг бол тулх нэг уг бид нар олох хэвээр тийм ээ. Тэр нь шашин гэдэгээс өөр харахгүй. Энэ аль аль талаас өөрчлөгдөд байгаа. Тухайн баруун нэрлэгдсэн религия гэдэг үгийн хэрэглэн явцын дунд өөрчлөгдөд ихсэх багасах тохиолдол байдаг болно. Зөв зөв ер нь бол Будда дарма гэж хэлэх, шашин гэж хэлэх, religion гэж хэлэх. За эдгээрүүд бол бас агуулгын хувьд бол зөрөөтэй зүйлүүд бие нийцтэй зүйлүүд байгаа шүү.
гэж ингэж ойлгох хэрэгтэй болж байна тийм. За та өнгөрсөн жил Английн Брислиг сурвалд магистр хамгаалаад ирсэн тийм ээ. За таны сургуулаа төгсөж явахд бид нар бүгдээрээ баяр хүргэжсэн. Бас дахин баяр хүргэе. Тэгээ энэ сургуулийг яагаад сонгох болов? Энэ бүтэн судлал байна уу? Тийм. Ер нь нэг өнгөрсөн зууны 60, 70, 80 оноос эхлээд та бүр эхлэх нь бол яг шашин судлал гэдэг маань. За одоо эхлээл бүс нэг юм таатай гэхэд мэрх тийм ээ. Тийм шашин судлал гэдэг маань мөн л одоо Oriental study гэж хэлээд өгдөг байха тийм ээ. Жишээл дорн техни судлал гэдэг шиг. Дорн техни судлал гэдэг нэр маань өөрөө Европ төвд үзлийг илэрхийлээд байгаа юм л та. Дорн дахин судлагдах уу? Судлаач нь Европ. Европ талаад байдаг. Таатай биш гэж хэлээд л. Тэрийн шиг юу гэсэн анх антрополог хүн судлал гэдэг шин ч гэсэн ер нь бол англи францаас л үүсэлтэй байгаа юм л та. Монгол л асар колонтой болж эхэлсэн. Тэгээд тэр бүс нутагт ажил нь амьдран. Тэгэхээр тэтгээг судлагдах юм болоо судлаад байгаа юм. Тэгээ Йоанда эн чинь шинжлэх ухаан гэдэг нэрээ олоод ирэхээрээ оо Европын судлаачийн судлагдах юм биш, Европ үнийг ч гэсэн судлал. Ерөөсөө хүнийг өөрийнх нь судлах. Аа шашин судлалч гэсэн голцоо бусад шашнуудыг судлагдах юм шиг судлаж байсан болов уу Йоандагүй. Тэгээ бүх шашнуудыг л нэг төвшөнд авчиад судлагдах юм болоод үзэв. Тэр энэ 19-р зуун болов 1100 буюу 1800 оны үеэс шашин судлал гэдэг нь бол шинжлэх ухаан болж шинжлэх ухааны арга зүй, шинжлэх ухааны танин мэдхэн философиг яг удирдах болгосон юм уу? Та тэгээд та эхэндээ бол шашин судлал бол ер нь бас хойдны үеийн нийтийн буддизм судлаар нэгсэн байхтай байдаг. Аа хэлээд. Яг Непалаас хэлээ. Тэгээд Йоанда Тервада орж ирэв. Та сургуулийнхаа судлааны талаар ярьж байна тийм ээ? Тэгэхээр ер нь буюу яг буддизм судлал гэдэг өөрийнхөө сургуулийнхаа ер нь английн шашин судлалын түүхийг буддизм судлалын түүхийг маягт. Тэгэд таны асуулт руу орох. 1960-70-аад оны үеэс эхлээд Англид нэг юм буддизм судлалын тэр тусмаа Тервада буддизм судлалын нэг юм хэд хэдэн их мундаг эрдэмтэд гарч ирсэн юм байна. За Комбрих. Комбрич гэдэг юм лөө Комбрих гэдэг юм лөө. За таавар мэд байгаа тийм. Энэ Оксфорд их сургуулийн бүтэн тэнгим судлалын захирал байсан юм шүүд. Комбрих. За тэгээд Питер Харви гэдэг. Энэ болохоо Сандерланд их сургуулийн профессор байсан. За тэгээд Руперт Гейтн. За энэ бол манай Бристли их сургууль. За хойд энэ тэнгим буддизм судлалын. За би нэр нь орж ирэхгүй байх юм. За би номоо минь уншчихлээ. Тэгээд хэд хэдэн эрдэмтэд гарчээ. Энэ бол үнэхээр орчин үеийн буддизм судлалыг шинэ нэлийн шатаар ахиулсан гэдэг. За би болохоор 2006-7 оны үед энэ Сандерланд их сургуульд Питер Харви гэдэг эрдэмтний бас оюутан байсан. Тэгээс би сургуулаа төгсч чатаагүй. Тэгээд зайных. За тэгээд Швейнд Монголд хичээлүүдээ эхлээд үнгэр их ачаалтай байсан. Тэгээд би тэгэхэд ланхуудаа шашин судлал гэдгийг юу вэ тийм ээ буддизм судлал гэж юу энэ шинжлэх ухааныхын үднэс шашны судлал гэж юу гэдэгтэй анхудаа танилцсаж надад их сони санагдлаа. Тэгэхээр Питер Харви багш бол бас үнэхээр мундаг багш. Тэгээд Питер Харви багш удахгүй тэтгэврт гараад Ричард Гомбрих багш мөн профессор Гомбрих мөн тэтгэврт гараад Оксфорд бүтэн техмийн хэрэглэгч нь. Тэгээд энэ хідэн мундаг эрдэмтнээс үлдсэн л энэ Роберт Гейтн гэдэг багш юм л та. Би өөр бүгдээрээ тоолцсон Гомбрихтай бол Оксфорд дээр очиж уулзж байсан. Тэгээд энэ багшийг л байгаа дээр бас нэг лекцүүдийн сонсөйдөө гэж бодоол. Би их олон жил хөцөлдсөн л төөцөлтнө гэдэг нь олон жил сургуульд орох хүсэлтүү. Тэг бөгөлөл Оксфордд бол би их олон жил өгсөн. За тэгэл тэтгэлгүүдгээл тэр болгонд нь нэг нь болохгүй нэг нь болоод ингээл явж хагаад 2019 онд харин олон боломжууд бүрдээд тэгээс Брислиг сургууль бол дэлхийн таа чагсаалтараа 50 топ сургуулийг чагсаахад 50 дотор ордог. За ер нь 100 дотор бол заавал орчиход. 50 дотор бол зарим чагсаалт дотор зарим чагсаалт ордог. Том сургууль. University of Bristol том сургууль. Тэгээд энэний шашин судлал тэнхэм дотор бол удаа алтартай. Та сувч шигтгэмэт
эрдэмтэн нь бол одоо ихтэй Роберт Гейтон бол утгахгүй тэтгэвртэй гарна. Утгахгүй бараг л 1-2 жилийн дотор хар байвал. Тэгэл очоод яг хав цашаантайгаар яг хичээлийг нь авсан. Юуны эрдэмтэн нөө хин байна. Роберт Турман гоон бас тэтгэвртэй гарсан байл шүү дээ. Тэ. За тэний эн нэг судалгааны шиглийн талаар бас жоох ингээд төлөвлөрмөс сонсгож бодож байна л да. Ягаад гэвэл бидний би одоосоо таныг яриад байгаа гэдэг нь манай лам нар одоо бид чинь шинэ үеийн лам нар тий 90 онд ингээд лам болцоосон. Тэгээд яг уу шашны сургуулиудад төгсөж суралцж байгаа. Дараагаар бид нар энэтхэг рүү бас нэлээд хугацаагаар зар суралцсан. За дахиад цаашаа шашны судлууд бол өшөө илүү суралцах хэвээр. Гүр барууны одоо шашин судлын ном сургуулиуд тийш гэсэн бид суралцах. Бүхэл мэдлүүдийг л аль хамгийн сайн хэмжээнд эзэмших хэрэгтэй. Түүний тулд бол бас манлайлаад лид хийгээд явах хүн байж их хэрэгтэй тий. Ер нь бол дээшээ хиний манлайлагчийг хардаг штэ. Тэгэхээр энэ шашин дотор гэсэн би тэр багш шиг болох юмсан, энэ хүн шиг би эрдэнтэй болох юмсан гэсэн тийм одоо харагдхуц хүмүүс маань бол хүн хөөгтүүдийг залуучуудыг тэгэл ялгаагүй лам болж хөөгтүүдийг гэсэн нэгэн их одоо хүсэл нэмэлтийн бол биелэхэд нөлөөлдөг. Тийм болохоор тэнийг бол бас тэр хүүхдүүдэд их нөлөөл үзүүлж байгаа. За магадгүй одоо сонсож байгаа ингээд залуухан там хүүхдүүд шашин судалж байгаа хүмүүс ч гэсэн бас ингэж суралцах юмсан гэсэн тийм сэтгэл зүй бий болоосаа гэж бодоод тэгээд төлөх бас агаад байгаа юм. Тэгэхээр таны судалгааны чиглэл за бурхан шинтэй холбоотой бол ялгаатай зүйлсүүд. За би бас сонсож ирсэн тийм тэр нөгөө ариусхан зам мөр гээд бисүүдийн мага. Тэр номуудын талаар энэ төр ингээд лекцийг бас сонсоол аам л да. Тэр нөгөө бутаг осоо гэдэг эрдэнтний тоо тэрүүний хэлчихсэн өөрөө. Аага. Тэгэд энэ талаас ингээд одоо өөр шинэ диссертац яг юу байв? Маш товчхон мөртлөөсөө сонирхолтойгоор одоо хүмүүст тэр талаар бас түргэж ээ гэж хэсэж байна. Тэгэхээр жазн ном өтгтүүд энгийн одоо бурхны шинийг сонирхсан хүмүүст тайлхаар энгийн өгөр бурхны шинийг тайлбарлахыг оролдоол 10 жил явчихна л та Монгол ёс суртахуун. Үүний хэж байгаа үнэхээр хүмүүс хэрэгцээ шаардлага байгаа. А бурхны шинд байгаа тэр зүйл бол энэ л одоо төөрөх оюуныг өдөртөх, төвлөрөх сэт энэ одоо цагийн бас нэлээд нийтлэг өвчин болсон сэтгэл гутрал зовнил энэс өөрийгөө хамгаалах ч гэдэм үү, бууруулах ч гэдэм үү. Энд бол үнэхээр бяцхал хэрэгтэй. Бурхны шин бол энэ тал дээр сэтгэл тал дээр бол бурхны шин мундаг шүүд. Энийг ер нь хинч зөвшөөрөхөөр л байгаа юм л. Тэгэхээр бяцхалыг ер нь энгийн хүмүүст өнөөдөр жишээлбэл Монголд хойд нийтийн бүдгийн шин дэлгэрсэн гол бяцхалууд бол энэ тарны ёсны бяцхалууд их цогцолтой тийм ээ. Бяцхалаач нар нь одоо манай лам уургуу тарны ёсны гүрүү ёгооч тийм үү. За тэгэл ноос тарны бяцхал. Тэгтэл энэ нийт хүмүүс зүгээр бурхны шинийн анхлан сонирхч байгаагүй бол зүгээр л нэг суугаал ингэж яагаад юм бэ? Нэг жоохон шууд надад нэг хийгээд үзэх өөрчлөлтийг анзаарах юу байна гэдэгт хүндтэйэр өвчиж байгаа юм. Тэр нийт ёсны бяцхал тийм ээ. Нийт ёсны бид нар одоо шинаа гэж хэлдэг амьдралын оршихуй. Оршихуй бяцхалч байт юм уу? Та шамаатай бяцхал. Энэ бол их хэрэгтэй. Шаардлагатай. Тэгэхээр нэг би ер нь бид нар л үздэг шүү дээ бүтэн жилийн турш. Та бүтэн жилийн зэндээ олцсон шүү дээ. Одоо бид нар Samsung зэндээ. Samsung зэндээ гэдэг дүрсийгээ дүрсгүй ертөнцөнд яам ёс бол гэдэг нэртэй хичээл. Онлайн турш маш нэр үздэг. Тэгэхээр энэ хичээлүүдийг би ер нь заадаг. Тэгэхээр миний сонирхол нь болохоор яг одоо энэ Тэрвада буддист улсуудад Шри-Ланка, Бэрм, Тайланд зэрэг улсуудад байгаа энэ самадхи бяцлал хийгээд одоо төвд Монголд байгаа хойдын нэгтгэн шамадхи бяцлалын уламжлал онол ялгаа ижилсэл тийм ялгаатай бол шалтгаан эдгэрийг л би зур дотроо их сонирхоод байдаг гэсэн сонирхоод байдаг гэсэн. Тэгээ яг миний диссертацийн сэдв маань бол таунгэр бурхны шинийн хоёр том урсгал байгаа юм л да. Хойдын нэгтгэн бурхны шинийн том урсгал. Өмнөдийн уламжлал бурхны шингээд урсгал. За нэр хоорондоо бас их оо зайны үед ялгаад тийм. Тэгээ би хоёр эрдэмтний сонгож бачаан даа. Хойдын нэгтгэн бурхны шинд бол оо богдлам маа. Богдламын бодмөрийн зэрэг. Бодмөрийн зэрэгт бол
Одоо сүлийн хоёр бүлэг гэж хэлдэг тийм ээ. 6 чанд төрхөн сүлийн хоёр тийм ээ. Самданжийн барчин гэдэг өглөгтөн бүлэг байгаа тийм ээ. Дингэн зэн гарт тийм амьсгал гарч байгаа нэг бүтэн бүлэг. За энэ бол 80 эдүү хуц бар болгоноос шалтгаалсан 80-90 орчим хуц. Зөвхөн тийм амьсгалын тухай бүлэг байгаа юм л. А тэгтэл эндээс одоо магадгүй төвд энэ Шри-Ланка гэдэгт хоорондоо 5-6 мянган км-ийн зайтай. Тэгэхээр Шри-Ланкад байгаа нэг эрдэмтэд нь цаг хугацааны үед өгчсөн богдлон бол 14-р зууны эрдэмтэд. Аа таны хэлсэн Буда Куша бол 6-р зууны үе эрдэмтэд баг. Хоорондоо 800 жилийн ялгаатай цаг хугацааны үед. Тэгээд орон зай өвдчихсэн юм байна. Тэгээд Буда Кушагд бол үнэхээр мундаг эрдэмтэд. Тэгэхээр яг хойд нэгтгэн буддизм бурхны шинд богдломын бодмирийн зэрэг ямар мундаг байдаг тоо байс суртай л байтал тэрвада бурхны шинд бол бүтэ өшөг энэ тэр висуди мага гэдэг нам бол үнэхээр алдартай бүтээл. Тэгээ висуди мага ямар бүлгүүтэй вэ гэхээр нөгөө лава сүмээр гурван суртгалын бүлэг тийм л тэгэхэд та цөлтөмжийн лава буюу шашабад буюу тоо суртхууны бүлэг. За хоёрдуг нь бол дианы бүлэг. Гуравдуг нь бол оо бэлэг болгоны бүлэг. Мэдлийн. Тэгээ мэдлийн. Мэдлийн талаарх бүлэг. Тэгээ тэр голын бүлэг маань бол яг диан бяцлахлын тухай бүлэг бахан л дээ. Энэ бүлэг бол баг 200 гар хуцтай. Маш том бүлэг. Тэр энэ хоёр номын энэ хоёр бүлгүүдийг авчаагаад та төвлөрөл та юу гэж нэрлэх намаа алах тийм ээ төвлөрлийн бяцлахлын талаар энэ хоёр уламжлал тэр тусмаа энэ хоёр эрдэмтний бүтээлд онлын практикийн ямар ялгаа байна юу нөр байна юу нэг жил энэ жилээр л хаалта тэгвэл тэр номыг бас мэд хэрэгтэй яагаад тэгвэл бид нар чи их хөлөгнийхөө номыг судлаад байдаг тийм ээ бог зонхын одоо судрууд номууд бол ер нь сүлийн одоо их хөлөгний уламжлалтаа ялангуяа тэр дотор нөгөө одоо шалхуун ухаан тийм ээ тэр сургалтын арга барилыг ирэг төлхөө одоо бас судалдаг энэ сургуулиудын бол ерөн сүлийн 500 жилийн хөтөлбөрийн бол богдлом гаргач гэж ингэ дүгндэг шүү дээ тийм ээ түүнтэй адилхан тэгвэл тэр Будагошаа агшийн сургаал бас л баг хөлгөн дотроо бол их мундаг ерөн хөтөлбөрл тийм Будагошаа бол өөрөө инэтгэхгүй юм аа тийм үү өөрөө инэтгэхгүй юм гэхдээ гол номлол очиж суурсан нь бол Шри-Ланкад л гол ном нь өгсөн юм биш. Гэтэ Висуди мага маань өөрөө шил бодмөрийн зэрэг бол бид нар Жанчу ламдангийн тайлбар мэддэг шүү дээ. Тэгээ зотоон, диан зотоон, зотоон уучлаарай. Тэнийг өгөөд биш тэгээ би энийг зохиогчийн түүний зохиогч. Тий, ягаад гэвэл энэ тэрний агуул байгаа учраас бодмөрийн зохиогч болсон. Яг тэрнтэй ижилхэн Буда Гошогийн Висуди магач нь болохоор Вимути мага гэд. Та энэ Вимути мага нь болохоор бид нар нөгөө нэг Дажимбад үнжийн Хомбод Дэвдүн гэж хэлдэг шүү дээ. Хомбод Дэвдүн гэдэг одоо өрмө зүгүүлэгчийн гээд бурхны шинийг том урсгал байна. Өрмө зүгүүлэгчийн ёс Судрын аймагтны ёс. Яа Судрын аймагт гэдгээр Судрын аймагтнууд бол Судрыг Судр гэдэг. А өрмө зүгүүлэгчүүд бол Судр биш эгөө Судр хичээд гэдэг. Дөрөн долоон архтын зохиосон Авитермин номыг тэд нар судар гэж бодоод байдаг гэдэг тэр долоон судрын нэг нь Вимути мага. Вимути мага. Тэр Вимути магын тайлбар нь болохоор Висуди мага гэдэг. Path Purification тийм ээ ариуслын замбар гэдэг нэртэй ном аа мэлт. Тэгэхээр яг энэний тайлбарууд нь яг бодмөрийн зэргийн зул бодмөрийн зэрэг тайлбар хийсэн тухай адил Богдлом хийсэн тухай адил Буда Куша бол Вимути мага гэдэг ном нь Висуди мага гэдэг номоор л хэлбэрсэн байх. Яг ижил. Тэр долоон бандитаа бол бурхан багшийн үед байсан. Бурхан багшийн шавын блуу би одоо яг сайн мэдэхгүй. Бурхан багшаас ер нь удалгүй л номнуудаа номсон бол маш их арга. Тэгээд зурдуур зүүн гэхээр бурхан багшаас холгүй болж байгаа шүү дээ. Гахалтай. Тэгтээ зэрэг та одоо mindfulness-ийн хөтөлбөрийн дээр суралцсан. Тэнд одоо багш үлдээдэг хөтөлбөрт бас нэгэн жил суралцаад одоо mindfulness хичээлээ зааж байгаа тий. Тэгтээ зэрэг энд одоо зааж байгаа гол нь агуулгууд чинь одоо саяын тань ярьж байгаа тэр баг хөлөгний номууд тэр омд өвдөнгөөс гарч ирж байгаа номуудтай холбоотой гэж үзэх гээд байна шүү дээ. Бид нэгснөө таныг яг суралцсан тэр одоо
өөрөө диссертац бичсэн тэр хэсэг юм одоо жинк амьдрал практикт хэрэгжүүлэх хичээлийн өөрөө заагаа явж байгаа гэж үзэж байгаа юм л та. Тийм. Тэгэхээр бяцлал одоо ямар гаралтай вэ? Юу вэ гэдэг асуудалтай. Шууд бяцлал хийхээс өмнө одоо бидний одоо хандлага бол тэр штэ тий. Энэ номны гарал үүсэл юу вэ? Чиг жинхэнэ бурхан багшийн сургаалд одоо тулж яануу энд одоо арга замаас нь тэр зам мөрөөс нь хазаагаагүй юу гэдэг бяцлалыг хийхийг бас боддог тий. Тий. Тэгэхээр энэ хоёрын холбоосыг та ярьж өгөө сайн байх юм байна. Тий би 19 оноос 20 он хүртэл Брюслийг сургуульд төсөө тэгээд 20-21 оны дуустал. Аа. Оксфордын сургуулийн сэтгэл судлалын тэнхимд ирэгдэх. Тэгээд Mindfulness Teacher Training гэдэг Mindfulness-ийн багш бэлддэг. Одоо сургуульд нь сурлаад хөтөлбөрт нь багш төгсөө. Тэгэхээр Mindfulness гэдэг энэ нэр маань болохоор одоо бидний сая нөгөө л төвлөрлийн бясгал Богдламын Бодмөрийн зэрэгт ч гэсэн тэр Дианыхын бүлэгт баян гарч ирдэг төвлөрлийн бясгалын одоо бид нэг зураг гэдэг чинь тийм нэг зураг нөгөө бүхэр ингээл хараад жагаал аа юусэн одоо дараалтаа зураг байдаг тийм сүнэгүү харуулж байгаа тэр бяслагч чинь бяслагчийг нь бол тэр ламаар төрсөлж байгаа тийм ээ тэр ламын гарт хоёр юм байдаг тийм ээ нэг юм иштэй бүх төр утга маягтай нөгөөх нь нэг юм цалан маяг цалан барьчихсан аа Монгол сэтгүүгээр бол нэг нь ташуур нэг нь бугуулч юм уу бугуулч юм шиг аа уурахч юм нэг тийм энэ хоёр юг илэрхийлдэг вэ гэхээр дөрөлт мэдэмсэр хоёрыг гэж аа тэр дөрөлт гэдэг чинь л одоо дөрөлт гэж монголчууд орчуулдаг төвдөр дамба санскритээр смрти гэдэг байх палигоор сати гэж хэлдэг тэр энэ сати гэдэг ойлголтыг л тэгэхээр бурхны ишний төвлөрлийн бяцлалыг давтах тэр техник дотор байгаа нэг хэрэгсэл болсон сэтэ буюу дөрөлт гэдэг тэр ухагтхууныг л орчин үеийн мэдрэл судлал хэм одоо мэдрэл судлал тийм ээ сэтгэл судлалын эрдэмтэд энэ техникийг энэний заавар сургаалуудыг судалж байгаа л санамсрын бяцлал гэсэн юм хөтөлбөрийг боловсруулж байгаа. Тэгэхээр би Монголд бол уучлаарай ер нь зүгээр хүмүүс тэр даруй хийчих болох тийм ээ. Ийм бяцлал бурхны шинний бяцлалыг л ийм бурхны шинний төвөгдөд хүмүүс заавал үр дүнтэй байна гэж хайж байгаа. Тэр нь тэгээд Тервада буддизм, хойдын нэгэн буддизмын төвлөрлийн бяцлал гэсэн ярил байгуул. Тэрн дотроосоо дахиад бүр бүддийн бяцлал хийгээд орчин үеийн сэтгэл судлал, орчин үеийн шинжил ухааны эрдэмтдийн хийсэн хөтөлбөр гэдэг юм бол хөтлөө өвчиж байгаа юм л гэдэг. Магадгүй олон хүмүүс самсрын бяцлал би одоо самсрын бяцлал гэж ер нь орчуулад Mindfulness манай төвөөс хийж эхэлж байна. Хүмүүс ихтэй зэргөөч бурхны ишний бяцлал ихгүй ингээд өөр юм яриад байна. Гэрта түрүүн гарал зүү гэж хэлсэн. Нэгдүгээрт энэ Oxford Mindfulness хөтөлбөр гэж хэлээд байгаа. Mindfulness төв гэж нэрлэдэг байгаа. Энэ төвийн хийсэн хөтөлбөр бол гарцаагүй бурхны шишний дамбаа нүвэр шаваа гэж хэлдэг. Бид нар жанчих содон буюу бодийн зүгийн 37 ном гэдэг доктор. Та зөмбөрлж байгаа юм аа шийч гэдэг юм уу? Үйдэн дүүхэн, довшийдэн. За паглам ялгаж чадчих юм уу тийм ээ? Утгатай 8 мөрч байт юм уу? Үгүй бол дөрөлтөөр агуулах 4 дамбааны үр шугаа шинэ юм даа. Яндагор бомгоо шийдэн. Яндагор бомгоо шийдэн. Тэгэхээр яг дөрөлт ойр агуулах 4 гэдэг энэ бяцлал бурхан дэш байх юм л да. Яг энэ 37 ном хөвөл гэгэр нэ гэдэг. Паглим ялгч дотор байх. Яндаг юм дамбаа. Яндаг гэдэг баа. Тэгэхээр энэ дөрөлт гэдэг энэ техникийг л хөгжүүлж хийж бид нэр гэгэр нэ гэдэг. А дамбааны үр шугаа юм доо гэж. Дөрөлтөөр агуулах судар гэдэг нэртэй судар бол хүмүүс шалтсан. Пали, санскрит, төвд, монгол амжуурт бүгдээр нь хүмүүс шалт. Энэ судар тараад байгаа техникийг л орчин үеийн эрдэмтэд боловсруулна хэмэ удаа тийм ээ. Боловсруулад тэгэд бүтэн шинд гараад байгаа түүний одоо механизм тайлбар өгч. Судар агуулгыг аваад. Яагаад энийг хэрэгтэйгээд байгаа юм бэ гэвэл яагаад үс сэтгэл ингэж ажиллаж байна? Орчин үеийн сэтгэл судлалын бас тайлбар өгч тийм сэтгэл одоо стресс бидний сэтгэл готрол гоныг айд яагаад үүсэж байдгийг гэдэг механизмыг нь тайлбарлаж байгаа энэ тайлбар хоёр дээр суурилж байгаа л цэнийг бол би хэлж байгаа биш бүх Оксфордын сэтгэл судлалын эрдэмтдийн хэлээд байгаа зүйл
энэ орчин үеийн сэтгэл судлал гээд бүддийн сэтгэл судлал гэсэн энэ хоёр суурин дээр суурилж хагаад одоо орчин үеийн Оксфорд тийм майндфулнес хөтөлбөр гэдэг хөтөлбөрийг бид нар боловсруулаа л гэж хэлдэг. Тэгэхээр энэ нэг талаас бол өөртөө энэ бол огт шашин биш гэж. Яг үүгээр энэ дотор үсэн шашны элементүүдийг нассан гэж хэлж болох юм л даа. Тэгэ энэ бол хойд уртнаас ярихгүй. Ярихгүй гэвэл би бархаад байгаа зүйл биш л. Тэгтээ нэгэн л шинжил ухааны одоо нотлохон цорьсон хөтөлбөр гэж байна. Гэгээр л яваа ярихгүй. Тэгээ би бурхны шинтэн хөтөл гэгээр л ярих туртал гэхэд энэ хөтөлбөр өөрөө энэ хөтөлбөр өөрөө дэлхийн ямар ч шашинтай хүн хийхэд сэтгэл ухаан, депресс, зомны шанал, буурна гэдэг нь маш их олон туршилт нотлохоор дэмжигдээд байгаа хөтөлбөр юм аа. Цаашид хөгжөөд байгаа. Цаашид дэлгэрүүлээд байгаа тийм нэг юм хөтөлбөрөө гэж хэлээ. Та энэ биднэрт ямар байдлыг үүсгэж байгаа нөхөр? Бурхны ишний төвөгдөд цаа бурхны ишний төвхөн их албатай биш шүү дээ. Бусдад үүдээ заавал бурхны ишнтэн байх албатай биш шүү дээ. Тэгэхээр магадгүй би бурхны ишнтэн биш ч гэсэн бурхны ишний номонд гараад байгаа тэр үр дүнг нь бас амсмаар байна гэж хэлж байгаа юм. Гэх хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Бид нар бас яг шашин гэдэг ярангуул дургуун юм байж болно шүү дээ. Тэгэхээр бид нар бурхны ишнд хүнд үнэхээр хэрэг болдог. Бид нар л итгээд байгаа тийм. Энэ аргууд нь би ярьж байгаа биш. Шинжлэх ухааны хөтөлгөөнд цорьсон одоо аргууд нь энэ байна. Хүмүүс түрхэд илүү хялбар, илүү өргөн цартаагаар боломж юм яаж. За нөгөө талаас бурхны ишин гэгээд шинжлэх ухааны та ийм огтлцлыг бид нар л хайгаад гэдэг бол хацаагүй сэтгэл судлалтай байна. Огтлцл гэхээс илүү баг дээр хоёрын ингэ нэгдлийг тийм ээ давтамжтай тийм нэгдлийг л бид нар ярина гэж байгаа бол хацаагүй сэтгэл судлалтай. Түүн дээр тэн санамсрын бичлэгээр бид нар эцэмш эрдэмтэд хийгээд судлаа нотлоо. Одоо санамсрын бичлэг гэдэг бол англи, герман, америк хэд хэдэн улсуудын эмчилгээнд ороод ирлээ шүү дээ. Тэр нөгөө үндэсний эрүүл мэндийн систем гэдэг систем даатгалаар эмчилгээ авдаг эмчилгээнд дотор энэ заавал нотлохон зүйлс эмчилгээг л хэрэглэе шүү дээ. Тий. Тий. Энэ эмчилгээнд дотор бол яг санамсрын бичлэгийн эмчилгээ, mindfulness therapy гэдэг нь бол нэг эмчнэр бичиж өгдөг гэсэн үг байхгүй. Зөв зөв. Яг тэр үгээр нэмжлэгээ хийд. Тэгэж тэр дунд сургуулиуд хүртэл орчих. Аа, ийм л байна. Тийм байна. Өнөөдөр сонирхолтой. Тэгтээгээр зэрэг бид нэр одоо энэ талаар бас зүг ойлголттой болох хэрэгтэй. Яг тэгтээ барууны хүмүүсийн mindfulness-ийг бүр өөрсдөө тодорхой хэмжээнд туршиж үзээд тэгээ судалгаа хийгээ. Сүүлдээ бүр том Оксфордын сургуулийн хажуу талд mindfulness center, тийм mindfulness center гэж байгаа. Ингээд сургалтаа явуулдаг, багш нар сургадаг. Ийм хэмжээнд очисон. За тэгтэл бид өөртөө өнөөдөр хагаар энэ ном маань бол хэрхэн нөгөө буддизмд нийцж байна гэдэг тахтаа зэрэг буддизмын одоо тэр бүх агуулгынуд бол явж байна. Тэгэхээр тэр дотроос зарим шашны агуулгуудыг бол авсан байна. За дээр нь шинжлэх ухааны сэтгэл судлал хүмүүсийн одоо одоогийн нөхцөл байдлыг тааруулсан зохион байгуулалтыг хийжээ. За дээр нь бурхны шашны бас сургаалтаа нийцж байгаа гэж би дүгнэх гээд байналаа. Яг тэр бурхны шашны сургаалуудад заавал энэ шашин энэ хэмжээнд энэ хайрцагаар аваараа гэдэггүй шүү дээ. Ерөөсөө л хүнийг зовлонгоос нь ангижруулах шаардлагатай. Тэр нь тухайн цаг үеийн орн нөхцөл байдлаа өөрчлөлттэй явж болдог аа гэх мэгтэй хэлдэг тий. Тэгэхээр яг өнөөгийн цаг үед хүмүүс бол стресс, депресс их орсон байна. Янз бүрийн сэтгэл зүйнл бол их байна. Тэрийг нь гаргахын тулд яг хөвгтэйгээ зэрэг ийм нэг дарга ажлал хүнд маш үр дүнтэй учраас хэрэг болгож байна тий. Нэг энэ талтаа бол та нөгөө нэг аюу барьсан байдаг гэж аа тий. Нэгсэн том би зөв санамж, сэрэмж гэж хэлэх гээд байна л да. Маш их зөв санамж, сэрэмж байж байж тэ нэг ухаарал тий. Өргөлж ингээд тэр зөв зөвтэй анзаарал байж явах хэвээр. Тэр анзаарал байх уу гэс бол бидэнд маш их зовлон бас үүсдэг байх нэ. Энэ талд нь барьсан бол цалам. Тий. Тэр нь юу вэ? Мэдэнсэр. Мэдэнсэр. Ерөнхийдөө бол тий. Нэг энэ ухааны тал юм байх нь илүү одоо танин мэдэх. Оо яг тий. Тийм ээ. Энэ нөгөөх нь бол илүү жоохон сэрэмжлэх гэдэг байна. Тий. Одоо хүн чинь тий ямар нэгэн одоо маш хянамгай юм хийнт бол хүн өргөлж сэргийг байх хэвээр. Дээр нь маш тэр төрлийн онлын одоо маш гүнзгий сайн мэдлэгүүд нь өргөлж одоо сэргийг бас одоо ажиллаж явах хэвээр тий. Ийм хоёр зүйл дээр бол хүн одоо тайван байж чаднаа гэж ингэж дөгн мэрч юм шиг. Тий одоо таны ярианаас хоёр зүйл нэгдүгээр та бурхны ишний тэр сэтгэл судлалд санамсар гэд гараад байгаа. Санамсар нь юуны эсрэг юм бэ гэхээр браво буюу сацарлын эсрэг гэдэг юм л да. Өөрөлдөхийн толон бодол.
бид тэр ерөөсө хяналтгүй анхаарлын хит одоо алдсан эсрэг хамжлын эсрэг ерөөсөл ерөөс түүг төмөй юм л захгүй бодож штэ тэгэхээр ашигтай биш миний саналаарч биш бэр нөгөө идлаа ванжуруу сэтгэлийг хэрхшээлж ерөөс чадахгүй сэтгэл ингээ өөрөө ажилддаг л програм шиг болсон би компьютер дээр юм ихдэл компьютер дээр зүсэн жор юм өөрөө ажиллаад яг л тэр үсцэн компьютер тэр энэ хэсэг тэр сацрлын эсрэг гэж хэлээд байдаг бол орчин үеийн судлал бол энэ майнд тулс буюу дөрөлт бол автомат жолоодлого эсрэг тэр автомат жолоодлого гэдэг нь яг сацрал мөн л байгаа юм л да бид одоо шил нэг тийшээ машинаар ингээд ажил руугаа гэрээсээ гараад зулаа нэмэтгэд л очицсан байтуул тэр орно яаж явснаа санахгүй 9 хангаа юм бодоод л өнгө юм боцоор л очиж байгаа юм тэр хооронд ор би нэг юм зомби шиг л явсан болж байгаагүй яг энэ дээрээ байгаа хүүхд нь үрчээрэл үнсүүлээ үсэл өөдөө үнсч санахч үгтэй энийг анзаарах төвөл тэр анзаарах тэгэхээр энэ бол мөн сацарлын эсрэг гэсэн одоо хоёр өөр нэр явж яриад байгаа боловч нэг нь сацарл нэг нь автомат болоод гэж хэлээд байгаа боловч тэгээ нэг юм ийм хэлээд байгаа а түрүүн таваас а энэ нь бол ингээд жишээлбэл шашин өөрөө энийг яаж харах вэ гэсэн асуулт хэж болох юм л да. Тэгэхээр эрдэмтэд боловсруулалт нийгмийн гаргачлаа шүү дээ. Яг энэтэй холбоотой би бас энэ болохоор яг нөгөө Брюсселийн их сургууль сурж байхдаа би материалууд уншижсэн л да. Тэгэхээр яг энд яаж хандж ийн мэ? А эрдэмтэд бурхны ишний дөрөлтөөр агуулах гэдэг бичлэгийг ашиглаад хөтөлбөр боловсруулаад тэр нэгэд маш их газар хүрээг хамарчлаа шүү дээ. Тэнгүүд л энэ буддизмд яаж хандхаар 2-3 анзаар андаад. Нэгдүгээр энэ ч зөвлөдөө. Эхнийг нь болохоор та нар Сатипатана буюу дөрөлтөөр агуулах гэдэг маань бол зөвхөр нэг хорвоогийн зорилгоор хийдэг зүйл биш ээ. Энэ бол гэгээрлийн тулд хийдэг. Ийм том зорилгын төлөө ингэж хийдэг том техник та нар ийм авчиг болгоод зөвхөр стресс бууруулах гэж их юм бол энэ чинь бурхны номыг баг одоо юу гойлж байгаа хэрэгэл гэж нэг тал байна. Нөгөө нэг хэсэг нь болохоор одоо хүмүүст үнэхээр зовлон байна. Сэтгэл хөдлөл байна. Одоо Монгол хэд бол толгой дараалал нь бухимдалтай байна. Толгой дараалал. Хүнтэй ярьж болохгүй. Тий. Дурсгээл хоёр өглөөл зөрөлдөхөөр ийм л одоо сэтгэлийн байдал төлөв юм байна шүү дээ. Тэгэл цөхөрцөн ч юм уу. Нэг юм яваад. Гэр ийм байхад тэгээ бурхны ишний бяцлал нь нэмэртэй байхад таавал шашин гэж нэрлэгүүгээр тэгээ энэ бяцлалаа гол агуулгуудын оруулаад хүмүүсийн зовлон мөрчих юм бол энэ хүмүүсийг магадгүй тэр гэгээрэлд хөтлөх шатны юм а гэж хэлээд байна л дээ. Шатны юм. Тийм ээ эхлээд яг нь стрессийн эсрэг нэг. Гарааны нэг бүр сайжруулад үнэхээр гэгээрэлний руу л тэр нэг дианы амтанд орно гэдэг шиг тийм ээ нэг хараад Тэгэхээр сайшаа бүр гэрэл энэ бол шатн болж өгч болноо ч гэдэм үү болох ёстой ч гэдэм ингэж үзээд. Тэгэхэд аль болон байж болохоор тийм бид нар бурхны шин жишээлбэл төв үзэл хоосон чанарыг ойлгож мэдхгүй хүнд арай намсгаад сэтгэл төдийтний онлыг тайлбарладаг шүү дээ. Тэгэхээр энийг ойлгуулад дараа нь энийг ойлгоо гэж байна. Тэгэхээр одоо л бидний яг хүлээлт тийм ээ хэрэгцээ шаардлаганд нь нийцүүлж гэдэг бурхны шинний агуулга бас жоохон намсгаад хүргээд дараа нь а төдөөд өндөр төвшний бяцлалууд тоотлох гэж байж болохоор тийм. Ер нь бурхны ном ч өөрөө нэг тийм их гоё штэ тийм. Маш одоо тийм альва зүйлстэй нийцэх арга зам нүргэл дотор нь байж идэг. Ер нь бол тавлаа хайва. Яг юм. Гэдэг арганд мэрэгэн альва юмыг арганд мэрэгэн ямар юуны арга нэгтэй гэдэг тэр хүнийг л амар амгалан байлгах, сайн сайхан байлгах, гэгээрл рүү хөтлөх, ухааруулах бас бусдын зовлон гол одоо ямар нэгэн байдлаар нэмэглэх, арилгах гэсэн ийм аргуудыг өргөлж одоо арга барилыг бол дотроо бүх хэл төрлийнхэн сургалтуудын дотор хамаарч явдаг тийм учраас энэ mindfulness-ийн бяцлалыг бол одоо бид нар бас ойлгохоо хэмжээгээр энэ дотор байгаа буддийн шинний агуулгуудыг буддийн шинний тэр агуулгасаа бас тийм ч холдоогүй байгаа гэдгийг ч бас нэг талаар мэдэх нөгөө тал дээр айхтар хүн гүнзгий тэр дотор нэр дотор орж ирэхгүй байгаа шүү гэдгийг ч бас ойлгох хэрэгтэй ийм болоод ирж байна та гарал үүслийн талаар Яагаад манд хүлэмсэн ингээд барууныхан их сонирхдаг болчихо. Яагаад одоо л Монгол руу ороод ирв? За яг Монгол руу орж ирэх шиг цаг хугацааны асуудал. Тэг гарал үүсэл хийл бас сонирх хэрэгтэй болчихо юм. Нөгөө бяцлал өөрөө хөгдсөн гэсэн. Хөгдсөн гарал үүсэл гэсэн үг. Тэ. Тэгэд бурхны шинэ дэ биш хэрэггүй бэрхүү юм л да. Яагаад бол ерөөсөө бид нар
та барчин үзэж явах та тэр жанчин содонгийн цанид дотор ном хэлцэж явах та за лүдэмбар нэшиг хэлдэг лүдэмбар нэшиг лүлэ жисуу таваал гэж одоо үргэлж биеийн дөрөлөөр агуул бяцлал гэдэг нь биеийг таган харах л гэж хэлдэг бие таган хараад анзаараад үл хөдлөө ажиллах яг л тэр их гэж яг л биеэ таган бие анзаар би тэр автормын ном дотор тэгэл үг жүмэг дамбаа гэл амьсгал авах гарахыг тоолох амьсгал авах гарахыг даган ажиглах гэл яг л тэр их амьсгалыг анзаараад амьсгал авч байна гарч байна гэж биеийг анзаар яг тэр техникийг яг хийж байгаа юм л да тагвал бурхан багшийн нам төр номнууд шин бурхан багш алхам бяцлалч яг л гараад байдаг яг алхаад бяцлалч яг тэр яж яг алхам бяцлал гэл тэгэхээр энийг яасан ч бурхны шинэ бяцлал тэгээ бид нар Хүнийшний номыг юуны төлөө үздэг вэ гэхээр хэрэгжүүлэхин тулд үздэг шүү дээ. Тэгэхээр хэрэгжилтийн хичээл байгаа болохоор эргэжтэй л болоо. Тэгэхээр харал үстэй үед бол тэг төрөндөл хийсэн шиг ерөөхдөө нэг 70-аад он энэ Джон Кебабзин гэдэг нэг хүнийг л энэ самсрын бяцлал майнд бол одоо барууны орчин гэж хэлээд байна. Орчин майнд бол бяцлалыг өрнөдсөн гэж хэлж байгаа юм. Тэр хүн тэг яруул их сонио сонд түүх байдаг нэ. Яаж ягаал энэ итгэгт очиод ягаал гэм. Би тийм олон яринууд байгаа. Тэгэхээр юутай ч гэсэн бурхны шин дотор байгаа. Бяцлалын энэ олон техникүүдийг тэг хэрэгний хэрэглээнд л гарах учиртай. Гэж л бодсон юм зүгээр л. Одоо цэрэг техникийн зарил дээр хэрэгжилжсэн зүйлсийг заримдаа ингээд иргэний хэрэгждэгчтэй тийм шилэн уцус ч гэсэн тийм яг тэгсэн зэрэг дээр тагнуулын хэрэгцээнд байсан тэр дугааруудыг одоо маш нарийн юмуудыг юунд хэрэгжилжээч гэдэг нь ви чатч гэдэг нь янз бүрийн яриа байдаг ч тийм түнте айлхын нилэн одоо тийм чухал юмд хэрэгждэг байсан зүйлсийг өнөөдөр одоо иргэний хэрэглээнд оруулж ирсэн гэж бас нэг ойлгож болохоор юм байна тийм тэгээд сонин юм л да төрөнтөр автомат пилот гэдэг та тийм автомат пилот тэгэхээр бид нар нэг юм тэнд хүрнэ гэж бодцоод тэгэл орчихдөг. А тэнд хүрч явах явцаа юу гэсэн анзаарахгүй явчихдаг. Тийм талаа гоод энэ. Олон давтаа идэх зүйл бол хоцон гэж хэдэг гэж. Харин тийм юм байна. Тийм байна. Тийм тэгэхээр бас нэг юм зүйлийн тухай ярьдаг чинь бид нар ингээд нэг яг одоо нэг яг отоогийнхаа цаг хугацаа дээр төлөрж явах хэрэгтэй. Ер нь бол наас жаргал идчихээг тийм яг мэдрэх өнөөдөр байгаад байгаа л одоо мэдрэхтэй холбоос байд юмаа гэж. Тэгэхээр бид нар бол их хөвчлэн өнгөрсөн зүйл дандаа санаа зовдөг. Ирээдүйд болох ч байгаа юм руу үргэлж догдолж тэрний төлөө санаа зовоод байдаг. Яг уулзж байгаа хүний ч юм уу ярьж байгаа яриагаа сонсож байгаа хичээл дээрээ төвлөрч чадахгүй байгаад байдаг тийм. Энэ бол бас их чухал юм шиг байгаа юм. Тэгэхээр яг бурхны ишний дөрөлөөр агуулгад бяцхал дотор болвол биеийг анзаарах, яг одоо биеийг анзаарах, одоо амьсгалыг анзаарах. Ер нь одоо дээр төвлөрөх гэж байгаад байгаа юм л та. Гэхдээ дөрөлөөр агуулгах бяцхал яг бурхны ишний хамс хэдүү дотор болвол заавал тэгээ дамбаа буу дөрөлдөхөд одоог анзаарах хэрэгтэй бол биш юм ба. Биш юм ба. Аахтай. Орчин үеийн дөрөлдлөөр агуулах бяцлал бол дандаа одоог анзаарах гэж хэлээд байгаа. Тэгэд юу гэсэн санаа вэ гэхээр одоо юу гэдэг юм? Бид нар памперс гэж нэрлэдэг шүү дээ. Ойлгохын тулд л тийм. Гэхдээ Xerox гэдэг нь Xerox гэдэг юм уу тийм ээ? Энэ бол diapers. Тэгэхээр одоо хилээ дандаа Mobicom гэдэг байлаа шүү дээ. Бүх гарууцсан гэдэг чинь нэг бүх гарууцсан юм байна. Одоо шилбэл бүхтэн жигч байд юм уу? Гэхдээ хөвлөгч машиныг ерөнхий нэрнийх нь орно. Зөвхөн яг тэр хөвлөгч машиных нь өөрийнх нь тэр нүүдлэрх нэрээр Xerox. Чайжин жимин, чаймин, чайжинлаа давбаа гэж бурхан шилжүүлдэг шүү дээ. Өөрөлд бид нэр даавууны өнцөг шатгаад даавуу шатлаа гэж нэрлэдэг гэдэг шиг тодорхой нэг зүйлийнх нь нэрийг ерөнхийд нь өгчөдөх бол байт юм л энэ буруу биш л дээ. Зүгээр л байдаг л зүйл баггүй бурхны шинэ салбар бол байдаг л зүйл. Тэгэхээр тодорхой нэг брендийн хэвлэгчийн нэрээр хэвлэгчийн нэрийг нэрлэждэг л угаадл бурхны шинэ дөрөлтөөр агуулах бяцлалын одоо дээрээ төвлөрдөг зарим техникүүдийг авангуутлаа тэгж ихтэй дөрөлтөөр агуулах бяцлал гэдэг юм байна. Одоо дээрээ төвлөрдөг нэртэй юм. Нэртэй болгоомжтой зөв зөв тийм байна. Одоо дээрээ төвлөх нь бол бурхны шинэ бас байдаг л байна. За одоо хоёулын mindfulness-ийн бяцлал яг хүнд яг ямар хэрэгтэй юм бэ гэдэг талаас нь бас ярих гэж бодож байна. Яг гэхдээ зэрэг та энэ шийдэлтэй Монгол зааж байгаа тий. Хэр амжилттай байна? Та сосоо мөсөөс насаалаа. Миний бодлоор бол яг бас багшийн зүгээс одоо сонирхож байгаа уулзч байгаа хүмүүс. Энэ дөрөлтөөр агуулах бол бяцлал бол бурхны шинэ байгаа.
Ер нь ихдээ одоо бас хийгдээд байгаа шүү гадуур тэлээ хийж янз бүрийн хөтөлбөрөд хийдчихлээ. Одоо жишээлбэл Бурхны шин үнэхээр мундаг бяцлалтай байгаа шүү. Аг таны мундаг бяцлал. Би одоо өөр Бурхны шин түүний хувьд бол тэдний бүр мундаг л гэж үздэн. Бүр мундаг л гэж үздэн. Энэ юу юм бэ гэхээр хэлс миний төрөө нэшилдэг. Нийтэд үрхэт шашингүй гэдэг нас. Энүүгээр шингээл дүнгүй шууд сууга хаждаг хүмүүс ээж болно шүү дээ. Биш энэ чинь нотлохон зүрс. Нэгт. Аа нөгөө талаас тэр нотлохон зүрс гэдэг юм бол нотлохон зүрс. Гол нь бид нэр шашныг яаж хүлээж авч байгаа гэдэг ойлголт өөрөө хүмүүсийг бас хаагаад. Тийм ээ. За магадгүй бас зарим нөхцөл байдал ч гэсэн хүмүүсийг шашин гэдэг төлөх юм хандаа болоод байгааг үүсгэхгүй тий. Нотлохон зүрс гэдэг нь их чухал юм л. Нотлохон зүрс. Тий. Яг хүн болон хэлж байлаа шүү дээ. Би өөртөө 3 хоногийн дотор арт авдрыг эдгэж болно. Тэр нотлоход нотлогдохгүй байна. Аа тэгтэл энэ бол нэлээд удаан эмчилгээ байж болно. 100% тэгэдгүй байж болно. Гэхдээ нотлохоор ер нь үр шим нь бол дэмжигдэх тал байна шүү дээ гэж. Тэгээд Монголд явуулахад тэр яг санамсрын бяцхалын техникээс гадна энэ Оксфорд хөтөлбөрийн нэг хамт шимтэн гэдэг юм уу онцлог нь юундэ байдаг гэхээр яг баруун сэтгэл судлал, тарих судлалын эрдэмтэд бүтээсэн болохоор чинийтэй 8 хичээл, дадлагын хичээлтэй 9 хичээл амлалт. Тэрний хүнд хүргэх арга замууд нь маш нарийн тооцож боловсруулсан гэсэн. Тагаанцэн энэ агуулгаасаа гадна хүргэх арга нь бол яг хамт багши бэлтгэн бүтэн жилийн турш бид шин тэр оо зүйлийг л суралцж байгаа юм л да. Хүмүүс яаж болох вэ? Хүнийг яаж мэдэрх вэ? Яаж хүрэх вэ? Бүх өгүүлбэрүүд нь юунууд нь багши яаж суртах вэ? Тэг ямар өгүүлбэрийн бүтцийг ашиглах вэ? Хүмүүст ямар одоо нөгөө трама сенситив гэжлээд цаад хүнд байж болох сэтгэлийн ямар шархыг нь бид нэр урдаас болгоомжтой мэдэн мэдэрч харьцуулж байдаг. Яг бол нэх инээж хөгдсөн хүн санамсрын бяцлалц. Тэгээд судгалдаа ихтэй бас тийм шүмүүс ч гэсэн олон сууд. А тэгээд бас бодчихсон зүйл нь нийлүнгийн харилцан ярианууд юм уу, тиймэрхүү зүйлүүд ихтэй. А когнитив терапи гэдэг нэг нь нийлэн төсөөлүүлээд боддог зүйлүүд ихтэй. Тэрийг бид нар миний бас санаа зүч тэрийг Монгол хөрсөн дээр болоход за орчуулаа болоод яг аль аль нь ямар байдаг боллоо гэж бас бүрэн дүрэн ихтгэлтэй байгааг үзүүлүүд байсан. Бид нэг сая 3 ангийг төсөглөө. Би бол маш ихтгэлтэй болж. Үнэхээр өнөөдөр энэ л хэрэгтэй. Энэ их бухимдуу байхад жоохон л анзаарахтай. Жоохон л нэг ихшний дотор л автоматар хариулдаг байх ёорн. Жоохон анзаараад нэг ийм л жоох нэг юм зөөл өвчөж байгаа юм шиг. За юу лээ яалаа? Сэтгэл хөдлөлөөр биш. Жоохон бодоод арай өөр хариулдаг. Олгоод байгаа юм л да. Тэгээд тэр олон туйлдсан гомцсон зүрсэн бодлоотыг салж чаддаг болох тийм. Ганцхан данд төлөвлөлийн биш сэтгэж бас ертөнцийг үүсгөө үзэл. Юмд харьцдаг хариу үйлдэлүүдийн зуршлуудд маань өөрчлөлтөх байхтай. Тэгэхээр сус хүмүүс маань 100% гэж би хэлж чадахгүй ч гэсэн их тустай байж чадчих байгаа юм байна. Тийм байх. Бид нэр харилцсан яриа үсээ өгдөө шүү дээ. Энэ Оксфордын хөтөлбөрийн нэг 2-7 хоногийн биш 4-7 хоногийн нэг туршилтын хичээлдний юу асуусан. Ер нь бол гоё байсан шүү. Тэгээд ялангуяа бас цаана бурхан шашныхаа талаас энэ суртай ихтэйгээ зэрэг магадгүй бид нар бол илүү их тэрийг сайн хүлээж авч байгаа. Ер нь шууд амьдрал дээр л тийм бухан шинж мэдх мэдхгүй шууд хүнийг л өсөө илтээ сэтгэл зүйд нөлөөлд юм байлээ л дээ. Их гой тайм болгодог. За хоёлаа ингээд энэ ярианыхаа дундуур нэг юм жоохон амралт маягийн асуулт асаа гэж бодож байна. Энийг тэгт гомдоос оролцож байсаа тий. Би бол ингээд зүудэлтгий байсаагаад гомн дацсандаа л явж байгаа. Тэр олон дамнууд дотор л ингээд зүдлэгддэг. За та тэнд сурч байгаа юухаас авсаар нэг дурсамж ин хөнгөлтэй байдлаар нэг тийм зүйл яриач. Break time. Аа
18 таа очичлаа би 28 таа босч ирсэн. Тэгэл таны хэлж байгаа шиг амьдрал юм их баялаг их юм сурч мэдсэн. Олон сайхан багш нараар олон сайхан номын нөхдөдөө одоо мэдлийн далаад хайлсан хамгийн их төвлөрч байсан. Хамгийн хөдөлсөн. Анжилууд байсан л таяг тантай ижилхэн хамгийн аслагдсан. Аслагдсан төрчин. Цагаж ирдэг үйлээс бидний те. Интернет үүсээгүй хөгжөөгүй те 95 онго байсан байж магадгүй ихтэй их л энэ үдийн ийм өргөн дэлгэр хэрэглэгдэх болоо. Бид нар захаа бичээл сар явж ирнэ. Тэргүүн хариу бичэн бол буцаж сарын дараа нь 2 сар болно. Хамгийн ертөнцийн бүйд мөр тийм ээ. Дэлхийд буугаад цаашаа 2 хоног гал тэргээр яваа. Цаашаага машинаар өчнөө явж ирж. 5 км яваад. Нэг юм хаалттай хөр. Эндээс бид нар гарч болдгоо. Гарахад зөвшөөрөл авч гардаг. Тийм байсан боловч одоо бодоход хамгийн төвлөрөлтөө байсан уюуд. Тий. Байж л гэж боддог да. За нөгжлөлтөө урсамж үзэндээ олон санда. Хоёуд гэсэн шүү л хэрчээ. Тэгээ тэр хүн ингээд нэг сайхан ингээд орчиндөө байгаа 50 байгаад надад тэндээ жил 2 жил 3 жил болоод ихтэй сэтгэл өөрө тогтцдаг. Шигтэй зүйл байхтай хүртэл ерөөсөө зүуд ч одоо бид нэр ерөөсөө сайн мэдэхгүй л болчихдаг ч тэ. Тэгээ тэнд бол зүуд томглох шиж байгаа юм байна даа л гэж яаж гэлдэг гэсэн. Сайхан зүудлээ зүудлж эхэлж जैन зүудл дуусж जैन. Зүудэн дотор байгаа бүх зүйлээ эргээд санаж явах маягтай энэ тэр тийм цаг хугацаа байсан санаад байдгийн. За та дангаа чимээг орчуулж байгаа гэж байсан тий. Богод зонхонгийн найлсан дангаа чимээгээ одоо мундаг ном би энэ бурхан шин судалдаг хүмүүс бол хэл гэдэг тий. Дангаа үдснүүл гэж асуудаг. Тэгэд энэ одоо орчуулгын явцнаар хэрэг болж байна. Энэ дотор ингээл их их төл гоё гардаг шээ. Үгүй би дангааг орчуулж байгаа дотор орхисон байгаа. Тийм орхисон даа. Та тэр номоо яваад дуусгавал сайн байх шиг. Тий нэг тал арай өрөхгүй 30-аад дууцыг нь явж чаад. Би тэр одоо дээ зогссон ба. Ер нь өөр орчуулгад байдаг. Манай Шунлалан бас орчуул, Яган Төмөр лам манаас орчууллаад, бүрэг надад сайгүй лөө орчуулад, юу дуусчихгүй юм уу? Наан дуус, хурдан орчуул. Би санаа нь бол одоо зөвсч юм. Миний санаа нь болохоор уламжилт орчуулгаас өөрөөр орчуулъя л гэж бодож байсан. Уламжилт орчуулгаар бид нар шууд бас орчуулж болно шүү дээ. Ингээл тавтай. Тулгайл, тулгайл. Тий. Нилээ эртний үгээр л. Тий. Орчуулдаг л. Миний болохоор юу гэдэг нь тэр санаануудыг нь орчин үеийн ойлгон ойлгож болох үс юм орчин үеийн танин мэдхүй ч гэдэг нь философи агуулгатай илүү дүүцүүлж хэлээд байгаа санааны нь энэ юм. Бүгдээрээ бас байх албатай биш шүү дээ. Миний санаа энд байх албатай, шинэ санаа байж байгаа албатай. Гэтэл ерөнхийдөө тэр нэршлүүдийг нь илүү их ашиглаад нөхөхийг л бодож ирсэн. Яг агуул нь юу вэ? Тэр номны. Яг юу хэлэх гээд ирсэн. Маш тавчир. Тэг хамгийн ерөнхийдөө хэлэх гэж шүү. Юу нь хоосон чанар шүү дээ. Хоосон чанар. Хоосон чанар. Хоосон чанарыг л хоосон чанар гэдгийг их хөлөгний сургуулиуд байна да тийм үү? Хөлөгний сургуулиуд сэтгэл төдийтний ёс. Төв үзэлт. Төв үзэлтэн дотроо өөрийн үндэс төв үзэлт, хэтэрүүлэлт төв үзэлт. Өөрийн үндэс төв үзэлт дотроо одоо сутрын аймагт нь луга төстэй. Сэтгэл төдийтэн луга төстэй. Тэгэхээр нийтээ ингээ хуваагцараагаад л сэтгэл төдийтэн анжидва дотор 2 тэгээ хэтрүүлдэг үзэл энэ дөрвөн их хөлөгний сургуулиуд дотор л хоосон чанар гэж яг өгтэй юу гэрэт байгааг л маш нарийн задалж тайлбарсан байхтай. За одоо ингээд хүмүүс ярьдаг тийм манай Монголд дэлгэрсэн буддизм бол ерөн буддизмын хаан чанараа үндсэн агуулга энэ төр алдаад явж байгаа. Ингээд ерөн буддизмын нэр хүнд бол бас жоохон багал байгаа даа шүү дээ тийм. Гэтэл бол энэ яг хуу гадна талд харагдаж байгаа зүйлсүүдийн зарим хүмүүс хэрэлдэг яа лам нараа явдал мөрийн тухай хэлдэг. А гэтэл бол дотоод гүн ухаан философи бид нар бол суралцсан нь ерөөсөө гүн ухааны талаа л барь суралцсан тий. А тэгтэл бол би бол монголчуудын энэ авч байж байгаа буддизм ялангуяа хоосон чанарыг оцох төр гүн ухааны үзэл энэ төрлөөр явбал бид мундаг гэж боддیں۔ Бидний баримтлагддаг ч одоо гол нь юу вэ? Та одоо лам хөтөч юм уу судалдаг юм уу сонсох хэрэгтэй гэж бодож байна. Тэр хүнийг 2 гүн өрөөд байх биш. Тэгэхээр ерөөсө энэ юу гэмдэ? А төвд Монгол дэлгэрсэн бурхны шин болвол бурхны шин нэлээд
буруутгцсан, хуурхцсан гэж хэлдэг бол шашин судлалын талаар огт мэдлэггүй хүний үг. Хоёрт бол буддизмын талаар огт мэдлэггүй хүний үг. Яг жишээлбэл тэгж хэлэхдээ хүмүүс голцоо гэж хэлдэг. Оо ингээл гүрэм дорн засал тийм ээ. Энэ чинь бурхны шин биш. Өнөөдөр дэлхий дээр байгаа бүх бурхны шинийн урсгалуудад засал одоо маягтай тийм ээ. Цан үлийг хийдэг. Шриланкад хийдэг. Индиктэй багхан хийдэг. Бэрэмд хийдэг. Японд хийдэг. Хятадд хийдэг. Солонгос хийдэг. Алийн орол парита чант гэдэг. Парита гэж л парита. Парита уншлагаа бүр харж ирсэн л да. Яг лам нар ингээд суудсан, хоёр игнээ суудсан. Тэгээ улаа утс ингээд дамжуулаад барьцсан. Бид тэгдэв юм шүү дээ улаа утс дамжуулаад улаа утсынхаа үзүүрийг доор бүмний үзүүрт ингээд байцсан. Гаршаан бүтээж байгаа. Яг тэрүүгээр зүйл нь уншуулсан юм аа. Бизнес эхлэх гэж байгаа хүмүүс чинь шашин шүүд. Ямар ч гэртээ залаад байна шүү. Гэртээ залаад ном уншуулдгүй байх нь бурхан багшийн намтард маш олон тодорхой байгаа шүү. Өглөө эзэн бол гэрийн эзэн. Гэртээ залаад амраар өрөөл ном уншуулах байдаг л. Тэгэхээр энүүгээр нь харангуутлаа энэ байхгүй гэдэг нь нөгөөд чи байхгүй гэж бодоод байна. Бухны шинэ бусад урслуудад байхгүй байгаа шүү дээ. Бүх урслууд нь. Тийм. Чи миний нөгөө Сандерландыг сургалт хийж байхад миний хийжсэн судалгаа л. Нэг. За хоёрт жишээлбэл бухны шинэ өөрийн өнгөцн судруудад байхгүй жишээлбэл овоо тахих ч юм уу. Иймэрхүү зан үйлүүд байна шүү дээ. Тэгэхээр наа чинь бурхны шин биш эх юм бол бурхны шиний бүх урсгалуудад тухайн газар нутгаас шилжиж ирсэн, авсан, тэнд байршиж сууршихтай харилцсан одоо солилцсон тийм зан үйл, тийм одоо элементүүд бол байдаг. Хаач вэ? Тервада буддизм, хамгийн уугм тервада буддизм үүдэн тэнгэр тахна гэх юм. Үүдэн тэнгэр. Тэгээ энэ өрхөд байдаг гэсэн үг тийм ээ. Хаанч өөр өөрийнхөө тухайн уугуул ихтгэл үнэмшилтэй бас нэг юм шилжлээ. Тэгээ энүүгээр нь л хэрэв бурхны шин биш юм бол бурхны шин олдохгүй. Энийг бол яг шин судлын эрдэмтэд хэлнэ. Тэгэх юм бол хаанаас хүмүүс ерөөсөө ингэж хэлдэг шээ. Тэгээ буддизм судлын зүгээс миний бодол ярихад бол яг холцгүй шижээр бурхны шин олно гэх юм. Ийм хэрл хайгуул өөрөө гинэн хэрл хайгуул. Гинэн хэрл хайгуул. Тэний бүр шашны онлогийн бурхны шин онлогоднаас тайлбарлах юм бол бурхны шин бодит юм болгон хувьсан өршлөгдөн гэдэг. Бодит энэ бол зам байхгүй. Хувьсны гэдэг маань өөрөө хаваарга хамгийн их өөрийнх нь тогтмолч чадна. Тогтмолч чадна. Хувьсан. Хувьсан. Тэр амьд байгаа хэрэг. Тэр өөрийнхөө мөн чанар. Мөн чанарч байлаа гэсэн. Хоёр ингээд ганг хооронд нэгэд нийлүүлээ тавилаач гэсэн хоорондоо нвчээд гэдэг нь бол физик үзэгдэл. Тэгэхээр энэ хувьсан өөрчлөлт нэгдэг нь бол зам болохоор бүр юм туйлын шижир хувьсаагүй бурхны шинийг ханигдг нь өөрөг гэний юм байна. Тэгээд шин судлын үүднээс би шинжлэх ухаан л ярьж штт. Хойдын нэгтгэн буддизм гэдэг бол бурхны шинийн урсгал дотор гурван том урсгалын нэг. Маш том байр суурь. Тэрний судлагдхуун тайлбар онол яслахл бол хизээд шин судлын эрдэмчдийн маш сонирхдаг зүйл байсан. Тэгээ тэр тусмаа хэрвээ би зүгээр жоохон ялгаагаар нэлэх юм бол хойд нэгтгэн буддизм юугаар их гайхамшигтай байх юм бол таны нотлох уу. Тэр номын мэтгэлцээ. Тэр мэтгэдэг, маргадаг, гүнний гэрэл хайгуул хийдэг тийм ээ. Бүх хүмүүс хийсэн нүдээ шинжлэн бяцлах тийм ээ. Тэр хойд учлаараа тэр хойд нэгтгэн буддизмын тэр нотлох ухаанараа гайхамшигтай тэр ном сургаач нь л яг одоо манай Монгол дэлгэрж ирсэн юм шүү дээ гэдэг үг хэрэгтэй тийм бид. Залгамжлагч нь бол ерөөсөө Монгол төвд баярлаа. Гэхдээ энэ хаанаас гарч ирсэн бэ гэхээр хойд нэгтгэн буддизм гэдэг хүмүүс Монгол төвдөр ойлгоод биш байхгүй. Хойд нэгтгэн буддизм гэдэг нь Наландри гэдэг. Наландри хийд гэдэг бол бурхны шинийн түүхэнд алтан гүшүүгээр дурсахт хамгийн том тогтсон, суурсан буддизмын хөгжлийн хамгийн оргилд нь хүрсэн сургууль бол Наландри бол одоондаа бүрэж байт юм уу. Тэгэхээр энэ сургуулиуд дотор бүгдээрээ хойд нэгтгэн буддизм бол энэ нотлох ухаан. Нөгөө дэгнийга, тарма гэрдээ юу гэдэг
бүгдээрээ энүүгээр дамжсан бүтээл. Алх ухаан, шалгадаг ухаан. Шалгадаг ухаан. Тэрээсээ бурхан багшийн өөрийн мэдлэгийг хүртэл шалга. Бурхан багш номоо намлоод тэм хэрэгүү томлон мана намлсан ч гэсэн энэ мэдлэгийг шалга. Миний хэлсүгийг шалга. Бүх мэдлэгүүдийг дахин шалга. Бүр хамгийн ихэнд ярьжсэн тагаал ятлаа бурханы шинэг ус догма гэж харах үнэхээр үнэхээр тэм бодцвол байд. Энд бол ярих хэрэгтэй байгаа юм л. Бид нэг болохоор шинжлэх ухаан гэж хитүүлээд нэг болохоор баг зүгээр л далан уулын шиг бодоод байдаг. Гэтэл энэний нотлох ухаан цадмаар ба гэдэг номонд нь гөлөд битэр ярьж байгаа нэг би орчуулж гэсэн гэдэг тангайл гэж байна. Тангайл гэж нь богдлон маш тодорхой байсан. Тартугна тимаар би нижээс ийгөтэй гэж. Үнэн зөв худал гэдгийг эцсийн дүндээ Бурхан багш гэж хэлсэн гэд нотлохгүй л гэж. Тэргүй нотлохгүй шүү дээ. Бурхан багш ингэж хэлсэн. Тийм болохоор үнэнгийн зүүн нотлох юм биш. Юугаар нотлох юм бэ гэхээр хэрэггүй локкоор л нотлоно. Хэрэггүй нок. Тэгээ яг атал дээр нь татдаг үстэй тийм ээ. Гэлэн дагам ханамжийн сэрэгжтэй байсан шүү дээ. Тэгээд таглан аягаал амарч. Гүчрэм. Алтыг хэрхэн одоо хаширлж шинжтэл угаад Бурхан багш өөрийнхөө сургаалыг хүртэл шинжлээрээ эргэлзээр их асуух гэсэн. Сүсгэр биш шүү. Сүсгэр биш. Тэгэхээр энэ богдлам тийм ээ. Хойдын нэгэн бүтээсэн том төлөв гэж байна. Тэрний дангай лвчнийн буюу одоо энэ сайтар номдлын зүрхэн гэдэг номны хамт эхлээл гарч байгаа хамгийн анстай үг нь болохоор тиймээс зөв бодлыг бурхан багш гэж хэлсэн гэдгээр нотлох юм биш. Зөвхөн локор нотлоо шүү. Яагаад гэвэл дахиад номноос нь шүү дээ. Нөгөөс шүү. Иргуадан галбын түнтэй хайлна мараван цатнаан жүр мэрэм өгдөг ч тэгээ маш гайхалтай үг тийм бурхан багш тийм онлыг л номдох юм бол аливаа юмний бурхан багш бид төр шүтггүй л гэсэн бурхан багш хэлж байгаа болохоор үнэн гэж явах биш энэ үннийг хэлсэн болохоор бурхан багш мундаг юм а гэж явахс гэж л тийм нөгөө талаасаа за бид тэр яриа бол ингээд төлөснөөсөө бол нэлээ ортхой овч байна гэхдээ зарим нэг асуудлуудыг явах орхиё гэж бодож байна энэ өрдийн төвшөнд байгаа асуудлууд бол явах тийм ээ За тэгээ таны бас ярьдаг нэг гол зүйл бол энэ ясвартгын талаар ярьдаг. Тэгээ яг өнөөдөр би ингээд тантай ярилцахын өмнө таны юу үзэж байгаа байхгүй юу? Тэгтээ бол ингээд 2013 онд ярьж байхдаа л ер нь нийгмийн одоо ясвартгын их цуларчээ тий. Үнэхээр энийг бол одоо үндэсний шашин хариуцж авдаг юм байна. Тийм ч бас монголчуудын ясвартгын дэлг дээшлүүлэх бурхан шансрыг үүрэгтэй. Гэхдээ ингээд ярьжсэн байх юм. Тэгтээ 13 оноос ч одоо бараг дахиад 10 жил боллоо шүү дээ. Бидний ясвартгын ер нь дээрдүү. За дахиад хамт асуучи. Яг одоо энэ уламжлалт бүтэн шинжний хурууд байна өнөөдөр нийгмийн ясвартхуунаа дээшлүүлэхэд бас хэрэг бэлэн байна. Яг шашин бас үнэхээр тийм үүрэгтэй юм байна. Гэхдээ тэр чинь хүн хин тий. Бид одоо тэнийг хийж чадах уу юу гэдэг хад хэр байна вэ гэсэн. За энэ асуулт ингээ өндөрлөе дөө гэж бодож байна. Тий 13 ер нь 2008 оноос эхлээд би нийт зөвөрөсөн сургалтаа ихсэн л тий. Хөлөгийн уламжлалыг хамгаалах. Тэрний өмнө ч Нанзад орж гавч тий там бас ансар шунлаламаас ган төмөр гавч би туурав бас бүл төшний соёлын тухайд л бас нийт зөөр ус хичээл анх хийж хэлчихсэн. Тэр бол бүр 2005 юм уу? Тэр эндээс хойш миний бодож исэн зүйл бол шашны эрхчлөө өөрөлдөхийн юу шүтгэн хамаалах. Зүгээр энэ аягыг л бурхан гэж шүтдэг шашин байж болно шүү дээ. Шүт энийг хориглох ямарч үндэс байхгүй. А гэхдээ шашнаас бид нэр өгдөг нэг нийгэм Монгол улсад өгдөг зүйл нь хоёр зүйл байна л да. Бидээ нэгтгдэг байх учраас. Бидээ ижилсдэг нэг хүч нь. Бидний нэг цавуу мэт үү юм. Хорондоо аль арай илүү ижил олон сүрэг гэдэг шиг. Нэг тийм эн чин тийм л байдаг юм л да. Тийм л байж ирсэн. Би тэг нэг нэгтгэв. 11 оны өсөхлийн хөдөлгөө шинэ мандуулна л гэж яваад байсан. Бид төр бусдаас ялгадах өөр орондоо ижилх одоо бидний мөнхөө монгол хүний чанар дотор яг нэг юмгээ тодорхойлох хэрэгсгүй юм л да. Олон зүйл байх хэрэгтэй. Тэдний бүрдэл хэсэгт бол дандаа гадна талаач хуу чөдөр зангид хасаа гадна чөдөр зангидахгүй байгаа европтойгоо амьдарч байгаа монголч гэсэн тэр нэг монгол болгохдаг нэг. Оюуны бүрдэл дотор шашин ер нь байж болох юм а тийм үү нэг ч ирдэг л байгаа юм л да энийг ашиглахгүй ашиглахгүй л гэдэг. Жишээлбэл нэг
Англигээл том олон үндэстэнд нийлсэн тэр далаа дотор грек ч юм уу, славян ч юм уу нэг хэсэг хүмүүс очлоо гэж бодъё л да, тийм ээ. Угаал Пакистан ч. Тэгэхээр хамгийн түрүүнд тэгэл шашныхаа төвүүдийг барьдаг. Тэрэн дээрээ цуглддаг. Тэр шашны түн өнөхөр үлгэр дуурайл болдог. Ядарсан нэгэндээ тусалдаг. Хэрүүл уруулгуу тийм ээ, цогцолдог, сайн сайхан итгэл үнэмшлийг байн хөгжүүлдэг. Таны юм аа нөгөө түн бол саяны ярианы дотроос орчлоо зөв сайныг ятган бохолд үлгэрлэн дуурай оо харуулдаг юм л байх учиртай. Тэгэхээр энийг бүх шашин хүлээх л байгаад Монгол төдө хичнээн шашин байна. Бүгдээрээ энэ үргээ гүйцэтгэж л байх учиртай. Монгол христийн шинтнүүд ч гэсэн христийн шинэ сургаалаараа дамжуулж хүмүүс сайн сайхныг бол ислам юм шээ. Тэгэхээр өнөөдөр хамгийн их дутагдаад тэм Монголыг энэ хош чангаагаад бухимдуулад байгаа. Зүйл маа. Мөнгө төгрөгийн асуудлаас илүүтэйгээр бид нэр жоохон зүб байж чадахгүй байгаа гэсэн. Дээгүүр идэж ууж ингээл яриад л шүү дээ. Боддог ш таанч авт. Одоо нотогчлтыг л харалт. Ямар их байшингуу шамбарлц. Тэрний эсвэл хичнээн их асуудлууд өгч. Тэгэхээр энэ дээр л хүн мэрэгжлийн явсвар, хоо хүний явсвар, шашны явсвар би ингээс хэсгүй. Энэ жил зүүн тишээ явж болохгүй, цэнхэр өнгө юм авчихгүй гэхээс айхаасаа илүүтэйгээр наа чин аюулгүй хэлэх бол болгоо. Энийг би хийж болохгүй яа гэвэл хийх юм бол наа чин бурхны шин, би өөр бурхны шинтэй наа чин нүгэл 10 гар нүгэл яг нэг. Бурхны шин итгэжэл байгаа бол энд итгэх ёстой байхгүй үлгэрд. Тэр би яг таатай хэрэг дэвшил гарахгүй гэж үзэх гээд байхгүй. 13 онд яг л энэ зүйлүүдийг та ярьж исэн зөв. Энэ бол маш чухал зүйл. Гэтэл за нэг 5 жил чинь бас жоохон нэг өөрчлөлт гарна да. Тэгэл дээр дэвшил бараг дордсон юм шиг харагдаад байгаа байхгүй. Үгүй ээ, тэгэд энэ юу л таах вэ? Яа тэгж гэнэ үү? Пад тэгэл мэдээж үгүй. Болохгүй шүү дээ. Пад гэж болохгүй. Тэг, тэгтээ дордсон байх гэдэг чинь юу гэсэн үг вэ? Үгүй ээ, дордсон дордоогүйг 13 онд бид нар харьцуулж мэдэхгүй л дээ. Гэхдээ энийг удаан хугацаанд ятхан хоол энэ хичээлүүдэд сууж ээж бурхны шинийг олон хүмүүст хүргэжээж бурхны шин гэдэг нь зүв байхад итгэх юм байна шүү гэдгийг мэдэж байж тэрийг мэдсэн ч гэсэн бас хийгээд л байж болно. Энэ бол бүх цаг үеийн туршил өөхгүй хийж байж л өөрчлөлтүүд дагаа гаргаж ирэх ёстой юм. Тэгэхээр олон хүмүүс 21 аймагт байгаа бүх шашны байгууллагууд бүгдээрээ хамтарч байж өөрсдөө үлгэр болж байж өөрсдөө байнгын хичээл хийж байж гээд нөгөө тэр хэнгэргийн тийм ээ ёс суртахууны хэнгэргийн байнга дэлгэдэж байж байж л өөрчлөлт төр. Өөр арга байхгүй. Би зүүнээс нэг пад гэлтмэд нэг юм өглөө. За, ерөнхийдөө би тэр яриа бол цаашаа ингээл яриа л байвал хайлтсан төл юм надаар ярмаар байна. Гэвч одоо юм цаг хугацаатай юм чинь тийм ингээд өндөрлөй та гэж ингэж бодож байна. Тэгээд таны одоо саян гэрэлх үлд улам амжилт хүсье аа. Ер нь бол манай шашны хүмүүс дотроос таавал бас манлайлагч хөөнгө ингэж басдаг. Тэгээд би манлайлагч хүмүүс ингэж бодод байдаг юм л тааш. Одоо бид нэр өөрсдөө тэр хүмүүсээ гаргаж ирэх тэр суурийг өрөөсөө бас сайн бэлтэж ингэж нэг бодлоготойгоор юус арахгүй байна. Үнэхээр нэг байглаасаа нэг зүтгэж арчиж байгаа нэг хэтгэл хүн байгаад байгаа байхгүй үрхээ. Эсвэл аргагүй л нэг ясны бертэй хүн гэдэг чинь ямар ч бэлтгэл сургуулгүй тэгэл ирээл барилдаал нэг хүчээр нэг хэд даваа яваад идэг шиг байлал ингээ яваад байгаа харагдтыг тийм шээс бас илүү сайн олон хүмүүс гарах гад бас одоо та нөлөөлөх хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа юм. Йоо. Одоо ингээ соён гэгэрэл хүүс хүмүүс гэдэг надад ахтсан нэрнүүд л би нэг соён гэгэрэл одоо яг бошнаас цаас юм хүмүүс жоо өргчээ. Тэг мандал гэдэг дээр бас мундаг залуучууд гарч ирж байна тийм ээ. Энэ жил гэхэд манай тачаан бол татсан 4 гавж, 5 гавж яв. Этаж жолн татсан гэхэд 4 гавж. Тандаа мундаг үнэхээр л намаа өцсөн сайхан залуулагнаар сэхэл хамгаар тал. Нэгт гарч ирж. Хоёр л харам байна. Ирэхчлээс эхлээд одоо л харам бодсон дөх гараад. Тий. Хоёр л манай хоёр л харам ихтэл. Үнэхээр л. Аа. Та өстө энэ салбартаа Монгол биш төвдөд нэрээ цутгуулсан л хоёр лам шүү дээ тийм ээ. Цавцсан морьл харам. Батгэл харам. За батгэл харам гэдэгт ганц бурхны шин биш л та. Батгэл харам чинь тэр хэл
ус хичнээн болон хэлээр ярьж таван MRI сургалт таван хэл ярих хэрэгтэй устсаас ярина шүү. Тэгээд тэр MRI сургалт байт юм уу? Аа тэгээд орчин үеийн шинжилгээ ухааны мэдлэг, байгалийн шинжилгээ ухааны мэдлэг тэр математикч байт юм уу? Тэр ямар өндөр сайн мэдлэгтэй байв тийм ээ. Аа тэгээд Эрдэнэбаатар гээд манай тасчин мөлийн лам. Эрдэнэбаатар бол Харвардын сургалт төгссөн лам шүү тийм ээ. Харвардын сургалт маш их хамгаалсан байна уу да. Тэгээд Калифорнийн сургалт бакалавр хийгээд Харвардын сургалт магистр хийгээд дахиад Калифорнийн сургалт доктор хамгаалчихсан лам. Лам одоо лам биш байхаа тийм ээ. За лам ч мэдгүй тоо юу ч гэсэн бурхны шин өндөр мэдлэгтэй ийм хүмүүс гарч ирж байгаа. За тэгээд ашинтлаас хаш тэр аллелийн ноцтуулсан манай лав дэмчиг доктор лав дэмчиг их бол бас хаан Хонконг доктор хамгаалуу Японд хамгаалуу эхний үеэр олонний сургал дэмчиг ах гэдэг тэ хэдийн хэл мэдтэй мэдтгэл үнэхэр мундаг лам нар санскрит мэдэрч маш сайн пали санскрит хятад орос хэл маш сайн англи хэл одоо юу юм бэ тий хинди хэлтэй тий хинди хэл устсаас тэр гих мэтлэн тийм ээ тэр 5 6 7 хэл байх шиг байна судалгааны ер нь буддизм судлалын бүх хэлүүдийн мэддэг байгаа төв тэл тий бас ч гэж залуучууд байна тий За ингээд олон сайхан одоо залуучууд бас байгаа гэдгээ дурдаад ингээд өндөрлөе гэж бодож байна. За танд баярлалаа нэмсэнгөө авчаа. Өнөөдөр ингээд бидний ярилцлагад хөрилгөө аваад орж ирж цагаа зарцуулаад бидэн зөндөө сайхан зүйлсээ талаар ярьж өгсөнд таньд баярлалаа. Баярлалаа. Урж оролцуулсан танд бас мөн баярлалаа. Таны амжилт хүсье. Энэ суугаараа дамжуулж олон түмэнд сонирхолтой олон ярилцлагын ялангуяа бурхны шинэ агуулгыг хүргэдэгт энэ амжилт энэ үсэнд амжилт хүсье. За баярлаа. За ингээд бид өнөөдрийнхөө ярилцлагыг өндөрлж байна. Манай ярилцлагад Жавсан лам хотуудын багш Нямсамбу оролцлоо. Ингээд дараагийн ярилцлага хүртэл түр баяр таа.